Үлэг гүрвэлийн нээлтийн өдөр. Өнөөдөр үлэг гүрвэлийн нээлтийн өдөр. Ура! Хэнүү анаар самдаа чөлөөтсөн олдворуудыг өгөж байна. Эсэрхийг динозаврын хөндийд бол мөр гарч ирнэ. Урд өмнө нь алга болсон чойрхон байсан ертөнцийн хуучин яс аварга том түүхүүд. Кино тостой газар чөлөөлсөн олдруудыг зөөлөн самнаж байна. Эртний жижиг яс хөлийн мөр аажмаар олддог. Араг яс хэсэг хэсгээр нь харагдаж эхэлнэ. Сая сая жилийн өмнөх аварга том үлэг гүрвэл Ухаж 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 байна. Ямар үлэг гүрвэлийн өдөр вэ? Чөлөөтсөн олдвор яснууд бидэнд суралцах, тоглоход тусалдаг. Кино анаар сониучнуудээ өнгөрсөн үеийг аварга том гэнэтийн бэлэг шиг бүтээж байна. Одоо кино маш өндөр араг ясны хэлбэрийг судалж байна. Урт хүзүүтэй үлэг гүрвэлүүд Жижигхэн сарвуу. Зарим нь том, зарим нь жижиг. Найрлаг газарчууд зүйлийг харьцуулж байна. Элсэн дээр үлэг гүрвэлүүд хэрхэн амьдарч байсныг сурч байна. Архирах, архирах, архирах үлэг гүрвэлүүд элбэг. Эртний араг ясны таавар эрэг. Кино үлэг гүрвэлийн сэжүр бүрийг нээж. Яс бүр үнэн түүхийг өгүүлдэг. Кино эртний газрыг судалдаг. Галт уулын толгойд эртний ургамлууд маш сүрлэг. Өргөн хөндийгөөр дамжин өнгөрөх хөлийн мөр. Үлэг гүрвэлүүд нэгэн цагт хэрхэн бардам алхаж байсныг харуулж байна. Түүхийн хаалгаар алхам алхмаар орж өмнөх үл мөрийг даган. Кино аялал өсгийн хэрээр суралцдаг. Үлэг гүрвэлийн гайхалтай ертөнц. Сая сая жил газарт нуугдаж. Сониуд сэтгэлгээг олохыг хүлээж байна. Шинжлэх ухаан гайхамшгаар кино гарч чадна. Түүхийн өмнөх үеийн эртний нууцуд. Үлэг гүрвэлийн нээлтийн өдөр дуустаа. Суралцах ухаан маш хөгжилтэй байсан. Кино чөлөөлсөн олдворуудыг өндөр дургүйт даллаж. Дараагийн адал явдал хүртэл баяртай. Үлэг гүрвэлийн нээлтийн өдөр..